Ер нь бол төсөв өөрөө төсвийн доктортой байдлын тухай хуультай нийцэж явах ёстой. Хуулийнхаа дагуу өргөн баригдаж явах ёстой. А энэ төсвийн доктортой байдлын тухай хуулийн 4-7-3 дээр төсвийн төсөл боловсруулах, батлах, батлагдсан төсөвт нэмэлт өөрчлөлт оруулахдаа дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэлд нийцүүлнэ гэж заасан байгаа. За тэгэхээр төсвийн хүрээний дунд хугацааны төсвийн хүрээний мэдэгдэл өнөөдөр хүчин төгөлдөр үйлчилж байгаа буюу 24 оны 6 сарын 5-нд батлагдсан хуулиар нэгдсэн төсвийн нийт зарлагын дээд хэмжээ 31.80 гэж байгаа. За тэгвэл өнөөдөр оруулаад ирчихсэн төсвийн маань үзүүлэлтийг харахаар нийт зарлагын хэмжээ 31.80 буюу энэ нөгөө төсвийн хүрээ дунд хугацааны төсвийн хүрээнийхээ мэдгдлийг бол тусгай шаардлага зөрчицсэн байгаа. Тэгэхээр өнөөдөр за засгийн газраас төсөв оруулж ирэхдээ хуулийн зөрчөд оруулаад ирчихдэг юм байжээ. Төсвийн хүрээнийхээ мэдгдэлд нийцүүлдэг юм байж. А нөгөө талаасаа энэ тоондо нийцүүлээ төсвийн хүрээний мэдгдлээ давхар нэмэлт өөрчлөлт оруулна гэдээ оруулаад ирсэн байна. А гэтэл одоо өнөөдөр ч гэсэн энэ яригдчихжээ шүү дээ. Төсвийн хүрээний мэдгдэл чи өөрөө батлагдах хэсгэн ч эргэлзээтэй. Тэгэхээр одоо өнөөдрийн бидний хилцэж байгаа дэгийн тухай хуулиараа яг өнөөдөр бид нар ямар санал өгөх ёстой вэ гэхээр энэ өргөн мэдүүлсэн төсвийн хууль чинь өөрөө төсөв чинь өөрөө төсвийн доктортой байдлын тухай хуультай нийцэж гин үү? Дунд хугацааны төсвийн хүрээний мэдгдэлтэй нийцэж гин үү гэдэг дээр бид нар санал өгөх ёстой. Тэгэхээр хэрв за засгийн газар хуулийн зөрчид ороод ирд юм биш. Тэгвэл их хурл энийг дагаад дэмжиж батлаа явах юм бол өөрөө төсвийн доктортой байдлын тухай хууль болон чуулганы дэгийнхаа тухай хуулийг зөрчих гээд байна. Тийм учраас энэ дэгийн тухай хуулийн дагуу хэрвээ их хурлаас дэмжигдээгүй тохиолдолд 77-гийн дагуу олох дэмжээгүй бол төсвийн төслийг ажлын 3 өдрийн дотор хуульд нийцүүлэн өргөн мэдүүлэх чиглэлд засгийн газарт буцаана гэсэн хуулийн зохицуулттай. Тэгэхээр засгийн газраас тухайн төслөө өнөөдрийн төсвийн төслөө өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуультай нийцүүлчээд хуулийнхаа хугацаанд батлуулчаад харин тэр дараа нь төсвийн хүрээнийхээ мэдгдлийг тэр макро эдийн засгийн хойд юм уу өөрсдийнхөө одоо үйл ажиллагаандаа нийцүүлээд өөрчлөлтөө их хурлаараа батлуулчих. Эний дараа магадгүй тэр төсвийн тодтоглоороо дахиж хилцүүлж болно шүү дээ. Тэгэхээр анханасаа их хурл өөрөө хууль тогтоогч байгууллагын хувьд ингэж яг ингээд цагаан дээр хараар бичсэн хуулаа бол зөрчөөд явахгүй байхаа гэдэгт бол итгэж байна. Энэ нь өөрөө хэрвээ бид нар өнөөдөр хуулаа зөрчөөд энэ нэгдүгээр хилцүүлгийг санал хураалтыг дэмжээ явуулчих юм бол хуулаа зөрчицсэн байгаа төсвийн төслийг төсвийн доктортой байдлын тухай хуультай нийцсэн байна гэдэг энэ санал дүгнэлтийг гаргачих гад байш шүү гişүдээ. Тэгээ энийг анхааруулж хэлмээр байна. За шүний санал дээр би тайлбарлая. Ерөнхий зарчимтай бол санал нийлж байна. Одоо тэгээд шин хуулинд орсон шин зохицуулалтаар бол одоо цаашдаа бид энийг маш сайн бариад явах бас юм бол олончууд бүрдэж байгаа. За тийм учраас ер нь бол бид маш сайн төлөвлөж за ер нь дахин ер нь тодтол хийхгүй байгаар л ийм төсвийг батлах шаардлагатай болж ирж байгаа цаашдаа бол. За ер нь бол одоо юуч болж магадгүй тийм ээ одоо ер нь геополитикийн хувьд ч тэр ер нь одоо ийм эдрэтэй үед тэр үед одоо бид төсвийн хувьд одоо маневр хийх боломж маш хязгаарлагдмал болж ирж байгаа шин зохицуултуудаар нэг. За хоёрдугаарт таны хэлж байгаа энэ дотор та нэг юм орчиход ашиггүй. 6 сарын 5-нд батлагдсан төсвөрийн мэдээлэл бол өнгөрсөн 2023 оны суурин дээр хийж байгаа юм. А сая гэтэл бид энэ чинь тодтол хийсэн. Өөрөөр хэлбэл 24 оны суур өөрчлөгдсөн. Одоо бид 25 оны төсөв ярьж байна. 6 сарын 5-ны суур саяны тодтол хийсний дараах 24 оны суур хоёрч өөр болсон байгаа учраас бид 25 оныхоо төсвөрийн мэдээллийг шин суурин дээрээсээ өөрчлөх суур арга байхгүй. Хэрвээ тодтол хийгдээгүйсэн бол төсвөрийн 25 оны мэдээллийг өөрчлөх шаардлагагүй байсан байж болно. Тодтол хийсэн учраас суур нөр болсон 25 оныг өөрчлөх суур арга байхгүй. Ингээд 25 оныхоо төсвөрийн мэдээллийг өөрчлөхийг хэлцээ хэсгээ шийдтсэн. Одоо хэдүүлээ төсвөө хэлцэх хэсгээ шийдээд ингээд зэрэгцүүлээд яваад ингээд одоо явахд бол энэ дэр хууль зөрчилдөг юм бол үсэхгүй ээ гэж би танд тайлбарлая. Тэгэхээр яг уу мэдээж ингээд асуудалтай болоод оруулж ирж байгааг ойлгож байна. Гэхдээ бид нар өнөөдрийнхөө яг байгаа хууль тогтоомжийнхаа дагуу л явах ёстой шүү дээ.
Тэгэхээр өнөөдрийн төсвийн хүрээний дунд хугацааны төсвийн хүрээний мэдээллийн тоо чинь ямар байгаа юм бэ гэдэг чинь маш тодорхой байгаа тийм үү? 6 сарын 5-ны хуульч хүчин төгөлдөр үйлчлж байгаа. Одоо өөрчлөгдөөгүй байгаа. Тэгэхээр энэ хуулиндаа нийцж байгаа мүү гэдээ асуухаар эн чинь нийцгүй байна аа, тоонууд нь зөрөөд байна. Тэгэхээр хэрвээ нийцгүй байгаа бол яагаад их хурл нийцж байна гэдэг дүгнэлтийг гаргах хэрэгтэй юм бэ? Тэгэд үндэсний аудитын газар ч гэсэн нийцээгүй байна гэдгийг чинь тодорхойлцсон байна. Төсвийн доктортой байдлын дүгнэлтэн дээр доктортой байдлын зөвлөлийнхдэр байж гин. Тэгэхээр энэ бүх юм чинь цаашдаа яах вэ болноо? Өнөөдөр ийм нөхцөл байдалтай байна гэд бид нэр ингээд батлагдсан хуйлаа зөрчөөд яваад ах юм бол ерөөсөө хууль батлах ямар хэрэг байдгийг. Тэгээ засгийн газраа сонгочоод засгийн газраа байгуулчингуудад тэгвэл их хурлын гишүүдэд хийх ажил юу вэ?